This talk, Coping with Fear, is given by His Holiness Sri Sri Ravi Shankar. Айдсыг даван туулах нь дээрхийн гигантэн ширээ Рави Шанкар. Do you all feel at home now here? Та яг энд одоо гэртээ байгаа мэт байна уу? See, when you want to discuss something authentic to our life, Бидний амьдралд үнэн цэнтэй ямар нэг зүйлийг ярилцах үедээ a formal environment is not congenial. албархаг ёсорхуу тийм орон зай бидэнд тэмч тохиромжтой биш. Knowledge can only blossom in an informal, cordial environment. Ээлдэг, ёсорхуу биш, албан бус тийм л орчинд мэдлэг түгдэг. So you all feel at home? Та бүхэн гэртээ байгаа мэт байна уу одоо? Now, what is that you would like to discuss tonight? Өнөөдөр ямар сэдвээр What ярилцмаар topic you want me байна? to speak on? Fear. Айдас. Yeah? Alignment of the planets. Гараг иргэсийн зохицол нийцэл, Health. эрүүл мэнд, Relationship. харилцаа, Karma versus grace. үүлийн ур ба өршөөлөвэл, Anything else? өөр зүйлс байна уу? Letting go of anger. Уура орхих, Let's begin with the fear. за айдаснаас эхлэе. Now, what is fear? Айдас гэж юу вэ? What are the symptoms of fear? Айдасын шинж тэмдгүүд юу байдаг вэ? An intense sensation in the body where your body is trembling. Таны бие чичирч, Your breath is shaky. амьсгал чинь тогтворгүй байдаг. And there is a tendency to hold on to something, and there is a feeling the ground is loose below your feet. Таны гიშгэж байгаа газарт нь хүртэл найдваргүй мэт тийм мэдрэмжтэй байж та ямар нэг зүйлээс барихыг хүсэж байгаа тэр мэдрэмж биед төрхийг. Right? Зөв үү? There is a feeling of contraction. Шахагдаж агшиж байгаа тийм мэдрэмж төрдөг. There is a feeling of non-belongingness. Холбоо хамаарлын мэдрэмж байхгүй байх. There is a sense of void. Хоосон. All these мэдрэмжтэй. put together Энэ and an бүхэн intense sensation нийлээ between the navel and the heart or throat. таны хөөсөөс хоолой зүрх мөн хоолой орчим энэ Yeah, орон this зайд area. мэдрэгдэх тэр хүчтэй мэдрэмж Intense sensation swapping through the бүх body. биеэр чинь тархаж байгаа тэр хүчтэй мэдрэмж. More intense in this Гэхдээ area. яг тэр хүүсний нүхээс зүрх дээдэш хоолой хүрсэн тэр орон зайд илүү хүчтэйгээр мэдрэгдэж байгаа. We call fear. Тэр мэдрэмжийг бид айдас гэдэг. Now, when does this develop? Тэгвэл айдас хэрхэн бий болд юм бэ? Have you noticed? Та анзаарч Very ирсэн үү? young kids, they don't have fear. Хүүхдүүд айдаггүй. But as they grow older, Гэвч тэд өсч том болохоороо then they develop fear. тэд айж эхэлдэг. Fear is related directly to the ego. Айдас эготой шууд хамааралтай байдаг. As the ego develops, the fear also develops. Эго хөгжихийн хэрээр айдас мөн хөгжиж байдаг. Ego means what? A boundary. Эго гэж юу юм бэ? I am
somebody. Би хэн нэгэн гэсэн тэр хязгаар. A dissection from the universal existence. That is ego. ертөнцийн оршуугаас салангад тусдаа гэсэн тэр нэг зүйл. Тэр бол эго. A compartment, an illusory compartment which is created by ourselves in the infinite field of existence, in the vast field of existence. Өргөн уудам зах хязгааргүй энэ оршихуйд бид өөрийнхөө сэтгэлээр бүтээсэн тэр нэг хуурмаг төөрөгдлийн орон зай, тэр нэг өрөө. That is ego. Тэр бол эго. Fear is possible only in the waking or dreaming state, not in the Бид зөвхөн сэрүүн юм уу унтаа төлөвтөл айцыг мэдэрч идэг. sleep. Бишээ сэрүүн юм уу зүүдний төлөвтэй унтаж байхад бид айцыг мэдэрдэггүй. And when fear intensifies, you cannot even sleep. Тэгээд тэр хайр нь улам бүр хүчрэхэг боллоод ирэхээр бид бүр унтаж чадхаа болдог. It leads to insomnia. Энэ нөгөө нойргуудалд хүргэдэг. Now we can hook this sensation which is so intense Бид яг энэ хүчтэй мэдрэмжээ to a particular event or тодорхой a particular thing. явдал, тодорхой хүнд очиж тогтдог, түүнтэй холбогддог. This is where we perpetuate it. Ингэж бид яг тэр айдсаа улам үргэлжлүүлж байдаг. Suppose we think, oh, the fear is because of the heights, then we are anchoring this sensation or Бид нар нэг өндрөөс айдаг байлаа гэж бодъё. Тэгвэл яг тэр мэдрэмжээ linking it with a particular situation. тодорхой үйл явдалтай холбоод түүнд улам бэхэлж яадаг. Now, trying to get rid of the situation does not eliminate the fear. Тэр нөхцөл байдлаас гарахыг хичээлээ гээд зүхтаалаа гээд айдсыг үгүй болгож чадахгүй. There is only one thing that can eliminate fear, that is Хайрыг устгадаг нэг л зүйл байгаа. awareness. Тэр бол When you become Ухамсар. aware of it or та яг айдсаа ухаарч мэдэх. ready to go through it intensely, just accept it. Зүгээр л тэрийг хүлээн зөвшөөрөөд дотоод гүндээ хүлээн зөвшөөрөх юм. Тэгээ яг түүнийг давж туулах юм, мэдрэх юм. Find that fear flips over and becomes love. Яг та тэгж хүлээн зөвшөөрөөд мэдрэхэд тэр хайр тэр дороо тэр айдас тэр дороо эргээд хайр болж хувирдаг. Love, fear and hatred are not Хайр, айдас, үзэн ядалт гурав different energies. It is өөр энергиуд биш. three different forms of one single energy. Нэг л энергийн гурван хэлбэр байдаг. That's why when you feel love, Тийм учраас та хайрлж байх үедээ, хайрыг мэдэрч байх үедээ the sensation again is in that area. яг тэр хүүснээс тэр дурдсан тэр орон зайд та тэр хайрыг мэдэрдэг. Or when you Эсвэл feel an intense hatred towards someone, хэнийг нэг хүчтэй the үзэн ядах sensation үедээ is the same in the same area. яг л тэр биеийн тэр орчинд л танд мэдрэмж төрдөг. So I would say fear is love standing upside down. Тэгэхээр би бол хайрыг айдсыг урууга харсан хайр гэж хэлнэ. When there is love, there is no fear. Хайр байгаа үед айдас гэж байхгүй. If there is fear, then there is no love. Харин айдас байгаа үед хайр гэж байхгүй. They cannot coexist. Эд зэрэгцэж орших боломжгүй. At the same time, of course, they Яг нэг цаг үед хамт байж чадахгүй гэж хэлж байгаа шүү. take their turns. Мэдээж ингээ хувирч өөрчлөгдөж болно. Яг нэг дор хоёулаа байдаггүй маа гэж байгаа. When there is intense love, there is no fear nor hatred. Та хин нэг маш ихээр хайрлж байх үедээ үзэн ядалт айдас гэж байхгүй. There is a hatred. Харин хин нэг үзэн ядж байгаа бол See, that person who has intense hatred does not fear for anything. тэгвэл тэр хүн юунаас ч айхаа болсон байдаг.
like the terrorists. Яг террористууд шиг. Do you see what I'm saying? Багшилж байгааг ойлгож байна уу? The terrorists have intense love or the distorted form of love. Тэгэхээр тэр террорист хүн чин сэтгэлээс альваг хайрлж идэг эсвэл хайрын гажуудсан Hatred. хэлбэр болох тэр үзэн ядалтыг маш ихээр мэдэрч идэг. So they have no fear. Тийм учраас тэдэнд айдас гэж байдаггүй. Children have total love, so they have no fear. Хүүхдүүд бүрэн дүүрэн хайр байдаг. Тийм учраас тэд айдаггүй. Now, fear is good and essential for life. Гэвч айдас нь амьдралд чухал үүрэгтэй. Is that shocking? Сонин байна уу? Гайхаж байна уу? If it is in certain limit, Гэхдээ яг тодорхой хязгаарт байх хэрэгтэй. like the salt in the food, Яг a хоолны little давс amount шиг. of fear is essential, comes up in the natural process of evolution. Баг зэргийн айдас байгалийн тэр өсөж хөгжих тэр үйл явцад угаасаа байх хэрэгтэй. See? Then one walks carefully, one, Тэгжиж хэн нэгэн болгоомжтой алхана, one protects, хэн нэгэн ямар нэг зүйлээс өөрийгөө хамгаална. Children are completely careless, Хүүхдүүд ямар ч болгоомжгүй байдаг үстэй. because there is no fear at all. Яагаад гэвэл тэдэнд айдас гэж байхгүй учраас тэр шүү дээ. They don't mind running across the freeway. Тэд нар баг ингээл хурдны замаарч гүйхэд бэлэн байдаг. Or they may do anything, they may just jump off the canyon. Баг ингээ хавцлаас ч үсэрч гээл юу ч хамаагүй хийх гээл. Because there is no fear. Яагаад гэвэл тэд айдаггүй But the учраас. mother is there, mother has all the more fear. Тэгэд нөгөө ээж нь хажууд нь юм болгоноос нь болгоомжлол айгаал унчихгүй ингэхвэ гээл. Oh, he's running, okay, go and catch him. Хөө нөө чин гүгээ авчлаа очоо бариад аваарай гээл. Catch hold of the baby. Yeah. The fear in a grown-up helps one to keep the body. Тэгэхээр ингэж өсөж хөгжих явцад айдас байж ич тэр хүнийг хамгаалдаг. You see what I'm saying? Ойлгож байна уу? See, in teenagers, there's less fear because Өсвөр насныхан айдас арай бага байдаг. still it's coming to that level. Ягаад гэвэл тэр нэг өсөж төлжж байгаа учраас. Because not experienced enough. Ягаад гэвэл нөх хангалттай альваг туршиж мдээгүй учраас. But then we have to return back. The fear has to turn around and become unconditional love. Гэхдээ бид буцаж эргэх хэрэгтэй байдаг. Хайр эргээд биш айдас эргээд нөхцөлгүй хайр болох ёстой байдаг. And this is possible. If we don't attend to that, Хэрэв бид үүнд анхаарлаа хандуулахгүй бол бид түнд хүрэхгүй бол if we don't attend to the fear, eliminate it, хэрэв та айдсаа устгаж алга болохгүй бол transform it through awareness, it can ferment in the system. тэгхгүй бол энэ айдас чинь таны ухамсарт эсэлдэж бүрлдээд And таны биед ордог. will hamper our blossoming. Тэгээ бидний өсч цэцгэлэхэд саад болж идэг. See, when you feel happy, have you noticed what is happening? Тэгээ та аз жаргалтай үедээ таны дотоодод юу болдгийг та анзаарч ирсэн үү? There is something in you is expanding. Таны дотоодод ямар нэгэн зүйл тэлж байдаг. No? And when you are unhappy, what happens? Харин та жаргалгүй үед Same, that something which was expanding is shrinking. яг тэр тэлж байсан зүйл чинь буцаад агшиж жижигэрч идэг. Right? Зөв. This consciousness, this our mind,
Энэ бол That бидний ухамсар, тэр сэтгэл, expands тэр and тэлж contracts. бас агшдаг. We don't pay attention. Дааж бид үүнд анхаарлаа хандуулдаггүй. That holds the secret of our freedom. Энд чинь л бидний эрх чөлөөний нууцыг агуулж идэг. Because you have no control about when the mind would expand, when it would contract. Яагаад гэвэл таны сэтгэл хизээ цэлж, хизээ агшаад байгааг та мэдэхгүй тэрийг бас удирдах чадахгүй. When it would feel free, when it would feel fear, when it would feel love, when it would Хизээ тэр эрх чөлөөг, хизээ айцыг, хизээ хайрыг мэдрээд байгаа. feel the hatred. Хизээ үзэн ядаад байгаа юм. Right? Observing this happening. Ингэж таны дотоодод болж байгаа зүйлийг ажигласнаар Within us. That is дотоод meditation. үүний чинь л бясалгал гэдэг юм. Then gradually Тэгээд you яваандаа gain control. So you та тэгж хянж сурахын тэр дотоодгоо. don't have to say, oh, I feel this way. You can Тэгээд та надад ийм байна гэж тэр мэдрэмжэндээ захирагдах биш. feel the way you want to feel. Харин та юу мэдрэмээр байгаагаа удирдах чадна гэсэн үг. You know, often we think we are slaves of our feelings. Бид ихэвчлэн өөрсдөө мэдрэмжийн боол мэт байдаг. Oh, I feel terrible. Why do you feel terrible? Би өстой аимшигтай байна. Би бүр айгаад байна гэл. Та яагаад айгаад байгаа? You know, you have the key, you have the capacity Танд түлхүүр нь байгаа, танд чадвар нь байгаа. not to feel terrible. Та тэрж айцыг мэдрэхгүй байх тэр арга нь танд байгаа штэ. Чадвар нь байгаа. And come out of it even if you feel terrible. Тэгээ та айгаад байгаа юм бол айхал болчихвол та тэргээ даваа туулчих. Тэр мэдрэмжээсээ гарчих. Because the center core of our existence is Ягаад much гэвэл бидний дотоод ухамсар тэр төв маань more powerful than our feelings. бидний мэдрэмжээс хамаагүй том агуу. It's connected with the infinite energy source, the field. That Бидний дотоод тэр ухамсар маань тэр зах хязгааргүй тэр тэнгэрлэг эрч хүчний их үүсвэртэй холбоотой байдаг. we are. Hmm? Then this, our very consciousness, by the presence of which our body has grown in the womb, Тэгээ яг бидний эхийн хөвлөд бид ингэж өсч бойжход биднийг бойжулдаг тэр ухамсар маань and in the childhood, хүүхэд to насанд adulthood, насанд хүрсэн хойно that very consciousness has the power to heal also. байдаг тэр л ухамсар маань өөрөө мөн ангаах чадвартай байдаг. Тийм хүчтэй байдаг. See what I'm saying? Ойлгож байна уу? Our body has all the things that is needed to repair the body. Бидний бие өөртөө хэрэгтэй болон өөрийгөө засаж сайжруулж сэлбэх тэр чадвар нь байж идэг бидний биед. Of course, you can from time to time take some herbs, Мэдээж та vitamins, ингээл витамин, сайн өв сургамал, medicines, food, all these would help. тохиромжтой хоол гэх мэтийг хэрэглэх хэрэгтэй эдгээр бүхэн чинь мэдээж тус нэмэр болно. There are 4 sources of energy, na? Энергийн 4 их үүсвэр байдаг тийм ээ. Food, Хоол, sleep, нойр, унтах, breathing, and амьсгал meditation. болон сэтгэлийн бясалгалын төлөвлөх сэтгэл. So you can take help from all these. At the same time, know Тэгэхээр та эдгээрийн тусламжтайгаар мөн that this consciousness is something that is healing, that is bringing us the health. энэ ухамсар маань тэр ангаагч нь шүү. Биднийг ангаадаг тэр зүйл нь шүү гэдгийг л мэдэх хэрэгтэй юм. Because it can change the system. Ягаад гэвэл энэ ухамсар таныг бүхэлд нь системээр нь өөрчилж чадна. What's happening now? Яг одоо юу болж байна? Are you listening? Та сонсож байна уу? Really? Яг үннээсээ сонсож байна уу?
How are you listening? Та яаж сонсож байна? Sure? Итгэлтэй байна уу? Are you sure you are listening? Та яг сонсож байгаа гэдэгтээ итгэлтэй байгаа мó? You are wondering what is he trying to say? Яг юу гэж хэлэх гэж байгаа юм болоо гэж та гайхаж байна. Who is listening? Хэн сонсож байна? Just let's close our eyes. Just Зүгээр close your нүдэн eyes ани for a та moment. нүдэн ани хэсэг хугацаанд нүдэн ани. See who is looking at what's happening here now. Яг одоо юу болж байгааг хэн хараад байна? Хэн ажиглаж байна? Of course, you see through the eyes. And you Мэдээж та нүдэрээ харж байгаа. see listening through your ears. Чихээрээ What is сонсож that? байгаа. Гэхдээ тэр чинь яг юу юм? That mind, that eye, that you, behind those eyes, Энэ behind those нүдний ears. цаана, энэ чихний Just цаана look at the ани mind behind сэтгэл the байгаа. senses. Энэ мэдрэхүүнүүдийн цаана байгаа сэтгэлийг олдоо. The ears and the eyes. Нүд, The sense of чих, sight and sound. тэр харах, сонсох тэр мэдрэхүйн цаана байгаа. Now you are sitting on the chair. Do Та you одоо сандал дээр сууж байна. need any external aid to know you are sitting? Та сандал дээр сууж байгаагаа мэдрэхэд чинь гадны ямар нэгэн тусламж танд хэрэгтэй юу? You don't. Хэрэггүй штэ. Do you know you are Та sitting? өөрөө сууж байгааг мэдэрч байна уу? How do you know? Та яаж мэдж байгаа юм? Just feel yourself. Зүгээр өөрийгөө мэдэрдээ. Feel the mind. The Сэтгэлээ mind мэдэр. through which you sense things. Та сэтгэлээрээ альвааг мэдэрдэг. Yeah, open your eyes. За нүдээ нэй. See, the mind through our eyes is seeing. Сэтгэл нүдээр хардаг. The same mind through the ears, Яг тэр сэтгэлтэй нь hearing. сонсдог. Taking your attention back to the source. Тэгэхээр анхаарлаа буцаа тэр их үүсвэрлөө наваач. Someone that's something which is instrumental in gaining the information. Энэ мэдээллүүдийг хүлээж аваад байгаа тэр их үүсвэрд нь очиж анхаарлаа хандуулъя. The mind, Тэр бол сэтгэл, the eye, бие, the memory that registers it, тэр бүртгээд байгаа тэр ой санамж, compares it, the judges. шүүж дүгнээд байгаа. That would bring the health. Энэ сэтгэл ухамсартан танд эрүүлийг авчирна. In Sanskrit, the word for health is swastha, Санскритаар эрүүл мэнд гэдэг үгийг сваста гэдэг. means one who is in the self. Сваста гэдэг нь өөртөөгөө байх тэр хүнийг хэлдэг. Өөртөөгөө байдаг, оршихуйтайгаа нэгдсэн тэр хүнийг хэлдэг. The word health means one who is in the self. Эрүүл хүн гэж ямар хүнийг хэлэх нь вэ? Оршихуйтай байгаа хүнийг хэлнэ. Alignment of planets. Гараг иргэсийн зохицол нийцэл. You know something? It's not just the planets affect you, you can also affect the planet. Та нэг зүйлийг мэдхүү. Зөвхөн гараг ертөнд танд нөлөөлдөг юм биш. Тааж бас тэдэнд нөлөөлдөг. It's not just the stones will give you some effects. You can also affect the crystals and stones. Та зөвхөн чулуу нөлөөлөд байгаа юм биш. Та өөрөө бас тэдгээр чулуу кристаллуудад нөлөөлдөг. In fact, your effect on them is much more powerful than their effect on you. Яг үнэндээ тэдний танд үзүүлэх нөлөөнөөс таны тэдэнд нөлөөх нөлөө нь илүү хүчтэй байдаг.
You can touch a stone or a crystal and they can absorb your vibration for Та тэр чулуунд юм уу кристалд хүрэхэд тэдгэр чулуу таны энерги долгионыг шингээж авдаг. quite a while. Хэсэг хугацааны туршид. In India, there are the crystal shivalingas. Энэтхэгт нөгөө тийм кристалл швиланганууд, шүтэнүүд байдаг. So whenever offering or worships or touches it or consecrates it, Та тэгээд тэдгэрт зайлбарч мөргөж тэдгэрт одоо сүсгэлснээр then that place becomes a holy place. тэгээ тэгснээр тэд газрууд нь тийм ариун чанартай болж идэг. So then what happens then? Тэгээд юу That болдог energy вэ? there is sustained for a long period of time. Тэгээд тэр газрын энерги нь удаан хугацаанд хадгалагдаж үлддэг. People go, Тэгээ visit, хүмүүс and тийшээ очиод they feel calm and quiet and happy, тэд нар аз жаргалтай, тайван, амгалан байдлыг мэдрээл. of course, in that place. When our mind is really centered, it's Бидний сэтгэл үнэхэрийн төвлөрсөн үедээ connected with the source of energy within us, then тэр үедээ бидний дотоод гүнд байх энергийн их үүсвэртэйгээ нэгдсэн байдаг. we affect the planets. Тийм үед бид гариг эрхэст нөлөөлж чаддаг. In the astrology, there is a chapter called Upaya, means remedies. Энэ зурхаан ухаанд тэр одон орны зурхаан ухаанд нэг эмчилгээ ангах гэсэн тийм нэг бүлэг байдаг. Suppose there is a bad effect of a planet, how Хэрвээ to тэр гариг эрхсээс ирэх муу нөлөө гэж байгаа юм бол remedy it? түүнээс хэрхэн хамгаалж одоо яаж тэрийн нөлөөг нь одоо эерэг болгох вэ? So it's possible. What do you do? Тэгэхээр You энэ бол боломжтой гэж байгаа юм. Тэр тэхийн тулд та юу хийх хэрэгтэй вэ? meditate at that time. Бяслаг гэдэг. Яг тухайн үеүдд нь бяслаг гэдэг. When you meditate, you go beyond time and space, Та бясалгаж байхдаа цаг хугацаа орон зайнаас чанагш байдаг. beyond the intellect. Оюун ухаанаас чанагш. And the effect of the rays or the planets is only up to the intellect. Гэтэл тэр гариг эрхсийн нөлөө зөвхөн оюун ухааны төвшөнд л байдаг. It cannot go beyond the intellect. Body, breath, mind and intellect. Бие, сэтгэл тэгээд оюун ухаан. Тэгээд тэдгээр нөлөө нь тэр оюун ухаанаас чааш гарч чаддаггүй тэр гариг эрхсийн нөлөө. That's it. It stops there. Оюун ухаан хүрээл зогсдог. The source of energy that we are Тэгэхээр бидний тэр энергийн их үүсвэр, үнэн дээр тэр их үүсвэр нь бид өөрсдөө cannot be touched or affected by the outer configuration of planet. тэгэхээр тэр их үүсвэр маань тэр гадны гариг эрхсийн тэр тохирол нөлөөнд огт автдаггүй. There is a story in the Puranas I'd like to tell. Пуранаас нэг түүх байдаг There was би a та бүхэнд яриа. Couple Нэг хос байсан. who didn't have any issues. So they prayed. Тэдэнд ямар ч тийм асуудал бэрхшээлгээд байх зүйл байгаагүй. And it said God came to them in the dream and asked them, what type of son you want? A stupid son with 100 years of life. Тэгээд бурхан тэдний зүүдэнд ирээд асуусан та ямар хүү хүсэж байна? Мулгуу хэрнээ 100 наслах хүү хүсэж байна уу? Or an intelligent with only 16 years Эсвэл of life. ухаантай, ухаарлтай гэхдээ 16 насыг л наслах хүү хүсэж байна уу гэж асуусан. They opted for a boy with 16 years of life. Тэгээд but нөгөө very 16 насыг наслах тэр хүүг нь сонгосон. intelligent and very Тэгээд тэр хүү маш агуу, extraordinary, brilliant. маш ухааралтай тийм хүү байсан. And then Тэгээд they said, okay, it's 16th birthday is going to come and he's going to drop. тэгээд 16 насныхын төрсөн өдөр дөхөж जैन. Тэгээд 16 нас хүрээд хүү маань нас варнаа гэж бодож ирсэн. Yeah, drop dead. So Үхнэ that's all гэж. they asked for. Яг гэвэл
угаасаа яг тийм нөхцөл байсан болохоор тэгэд 16 насаа хүрээл энэ хүү маань нас барнаа гэж бодож байсан. But naturally, the parents didn't like this idea. Гэхдээ мэдээжин эцэг их нь бол үүнд бол мэдээж таагүй байсан. Хүүгээ Losing such a орхон genius, гэхээс, хүүгээ алдна genius гэхээс, and тэр ухаарлалтай son. агуу тэр сайхан хүүгээ алдна гэхээс айжсэн. they prayed, and it is said Тэгээд тэр эцэг их нь залбирсан. when the death call came, the boy Тэгээд нөгөө үхлийн эзэн ирсэн. sat in deep meditation and prayed. Тэгээд хүү гүн гүнзгий бясалгалд ороод залбирсан. And so he was granted another 16 years. Тэгээд тэр хүү тэгж бясалгад залбирсан болохоор тэнд дахиад 16 жилийг хайрлсан. And he recited some mantras. Today also people say Тэгээд энэ одоо тийм уншлаг байдаг. when there is some danger and all, they will say, Тэгээд okay, ямар нэг тийм аюул саад бэрхшээл тохиолдох юм бол this mantra will recite. тэр одоо мантраг уншдаг. The made by this boy. Тэр хүүгийн одоо уншсан тэр мантраг одоо ямар нэг аюул бэрхшээл тохиолдоход бас ингээ нэтгэгт уншдаг. And it's well known Тэгээ энэ мантраг бол маш олон хүн мэддэг. in India. So the effect of it can be remedied by one's going beyond the time. Тэгэхээр тэр цаг хугацаанаас чанагш очиж чадж байгаа тэр хүний одоо тэр төвлөрсөн сэтгэл нь энэ бүхний тэр хүчийг ингэж хариулж чаддаг байх нэ. Going beyond the body consciousness and breath consciousness. Тэр биеийн ухамсар, тэр амьсгалын ухамсараас Like in sleep. See, when you Chanash. sleep, you are not aware of the body. You are not aware жишээ нь та унтжихтаа бол биеэ мэддэггүй. of the breath. You are not aware of the Та world унтжихтаа амьсгалаач мэддэггүй, биеэч мэддэггүй, эргэн тойрны амьдралаа огт мэддэггүй. around you. Are you? Тэгдэг үү? You transcend. Make a shift. Та ингэж бүр одоо өөрчлөгдсөн, та бүр трансцендентал тэр төрлөвт очсон байдаг. And that gives you rest. Тэгээ яг тэр төлөвчин танд амралтыг, тайвширлыг өгж идэг. That refreshes you. Таныг шинчилдэг, сэргээдэг. That brings back more life energy into your life. Таны амьдралд илүүтэйгээр тэр амьдрах хүчийг, амьдралын хүчийг өгж идэг. Isn't it? Тийм биш үү? Most of our illnesses are healed just by sleep. Бид ингээд унтахын төдийл ихэнх өвчнүүд маань идэгж байдаг шүү дээ. Because in sleep we go beyond time and beyond space. Яагаад гэвэл бид унтаж байхдаа орон зай цаг хугацаанаас чанагш байдаг. But we do it unconsciously. Гэвч We бид үүнийг ухамсаргүйгээр хийдэг. do it consciously, that is meditation. Харин ухамсартайгаар хийхийг нь бясалгал гэдэг юм. That is 8 times more powerful than sleep. Бясалгал нь унтахаас 8 дахин хүчтэй байдаг. Karma is nothing but the impressions in the mind. Карма гэдэг бол сэтгэл дэх сэтгэгдлүүд л байдаг. Suppose you watch box office movies. Та жишээ нөгөө box office-ын кинонуудыг үзье гэж бодъё. Maybe 10 times in a month. Нэг сард ингээ 10 удаа үзчихье тэр box office-ыг тэргүүлсэн киног. And then when you sit somewhere За тэгээд дараантаа хаана ихтэй ингээ суугаад in Topanga Canyon or some near the sunset in the beach, нөгөө далайн эрэг дээр нар жаргахыг хараад ч юм уу. Santa Monica Beach. And just Санта look at the sky. Моникагийн далайн эрэг дээр Or close your eyes. ингээ нүдэ анаад суулаа. All these box office movies you saw, they just roll in your eyes. Тэгээд та нүдэ анаал ингээ сунгат нөгөө бүх үзсэн кинонууд чинь танд гарч ирнэ, санагдана. Or the dreams that you have. Эсвэл таны зүүдэнд ч үзэгдэнэ. These are nothing but deep impressions in the mind. And they are Эдгээр чинь таны сэтгэлд үлдсэн гүн сэтгэгдүүд л байгаа юм. Өөр юу ч биш. karma. Энэ чинь л карма. Sometimes they get released. Заримдаа карманууд гарч үгүй болдог, сулардаг, арилдаг. Sometimes they get themselves reinforced again and again. Заримдаа дахин дахин өөрийгөө улам хүчрэхэг болгож идэг.
So we had to make a little effort to release them. Тэгэхээр бид энэ кармаг үгүй болгохын тулд хичээл зүтгэл гаргах хэрэгтэй. And number one is love. Тэгэд хамгийн нэгдүгээр арга нь юу вэ гэхээр хайр. Love can eliminate all karma. Хайр бүх кармаг үгүй хийж чаддаг. And second is breathing. Хоёр дахь нь амьсгал. The breath work will eliminate karma. Амьсгалаар кармаг үгүй хийж болно. Meditation. Гурав дахь нь бясалгал. That can eliminate karma. Бясалгал кармаг үгүй хийж чадна. Fourth, service. Дөрөв дахь нь бусдад туслах, бусдад үйлчлэх. Any kind of service. Any kind of Та ямар ч байдлаар бусдад үйлчилж болно. something that good you do to someone else. Хэн нэгэнд таны хийж чадах тэр сайн сайхан үйлчилгээ, тусламж. And when that soul in that body feels a relief, Тэгээд таны тусламжийг хүртсэн тэр тайтгарлыг амссан тэр хүний сүнс, and there is a blessing that comes from that. тэр хүнээс тэр сүнснээс танд өршөөл ивэл ирж идэг. That brings you good karma. Тэр нь танд сайн карма болж ирж идэг. Someone who is suffering and you give them some relief, Хэн нэгэн зовж байгаа хүнд та амар тайвныг, тайтгарлыг өглөө. and that soul will bring some blessing to you. Тэр сүнс танд тэр аз жаргалыг, өршөөл ивэлийг авчирж идэг. Of course, if you are doing a service in order to get some good karma, it's not Гэхдээ мэдээ чинь та ямар нэг сайн кармаг авахын тулд л бусдад үйлчилж байгаа бол тэр чинь зөв зүйл биш ээ. service should be just as a nature, not even thinking you are doing a service. Та бусдад үйлчилж байна гэж бодлоггүйгээр л цаанаасаа аяндаа та тэнд бусдад тусалдаг, үйлчилдэг байх юм. So all that is included in this first thing we said, love. Тэгэхээр эдгээр бүх зүйл нь тэр хамгийн ихний хайрт агуулгдсан байдаг. Again, you can go on speaking on love. Та ингээл хайр гэл хайрын тухай яриад явж иж болно. Read books and Номноос love. уншаал, лекц яриа сонсоол. Yes, no? Love is not an emotion. Love is not. See, in relationship, we think love is an emotion. First, Тэгэхээр хайр гэдэг бол зүгээр нэг сэтгэл хөдлөл биш. Хайр гэдэг бол тэр Чиний хайртай үсээ хосын хоорондоо илэрхийлэгдэг тэр сэтгэл хөдлөл нь биш. love you so much, and then you start demanding. Та би чамд маш их хайртай гэж хэлэнгүүтэл араас нь нэхэж шаардаж эхэлдэг. Look, I am loving you so much. What have you done to me? Би чамд ийм их хайртайгааг харж гин үү? Одоо чи надад юу хийх үү гэл. Our tone changes. What are Таны you тэр хандлага чинь өөрчлөгддөг. going to do to me? Чи одоо надад юу хийх гэж байна? Don't you see I love you so much? Би чамд ийм их хайртайгааг харахгүй байна уу? Don't you understand? Намайг ойлгохгүй байна уу? The tone changes from love to demand. Таны хайр чинь хайраасаа тэр нэхэх шаардах болж хуурч өөрчлөгддөг.